Халуун бүлээрэн хамтдаа цуглаад цэнхэр дэлгэцэн үзэн суугаа хамаг Монголын эзэн заяатай эрхэм та бүхнийхэн Өчигдөр мэндийг хүргэе үзэгчдээ шинэ онлоо хамтдаа нөхөрлөгийн маань цааш нь дугаар та болоод байна. Нэвтрүүлэгтээ өрн оролцоосон байгаа. Та хоёрт орой минь хүргэе. Орой минь. За үзэгч та бүхэнд орой минь хүргье. сайн байцгаана уу? Эрхэм хүндэт үзэгчдээ. Хамгийн гівээгч наран хасын туяц саран хангайн сайхан оргилд мандаж хатан сэлэнгийн хөөнд жаргасаар 365 хоног илж хамаг Монгол даяхнааран хатан дэлхийд сугааран шинэхэн онтойгон золгож байгаа энэ төгөлдөр цаг мөчид Монгол улсаа хөгжүүлэх ураатай TV5 телевизээс шинэ он руу хамтдаа цуврал нэвтрүүлгийг үзэгч та бүхэндээ өргөн барьсаар байгаа билээ. Энэ удаагийн нэвтрүүлгийн зочноор Цэргийн дуужгийн Эрдмийн чуулгын гоцол бүжигчин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Алдар хишгийн Эрдэнэ баяр өргөцсөн байна. Танд энэ өчийн мэнд хүргэе, шинэ жилийн баярын мэнд хүргэе. За баярлалаа. Энэ үчийн мэнд хүргэе. 2025 он таны хувьд уран бүтээлийн ургац арвин сайхан байсан байхаа гэж бодож байна. Хоёлаа энэ тухай яриагаа эхлэе. Олон ажилттай, олон амжилттай жил байлаа. Миний хувьд сайхан байлаа. Тухайлбал за хамгийн сүүлийн уралдаан гэвэл Монгол улсын урлагийн гавьяа цэцгэлтэн Баярбаатарын нэрмж Жорон гэмиг олон улсын уралдаанд мэргэжлийн бүжигчдийн ангилд орж төрүүлсэн. Тэрний өмнө мөн Монгол улсын ардын багш профессор Монгол улсын гавьяач бүжигчин Далуур сүрэн багшийн нэрмжид уралдаанд орж бас төрүүлсэн байна. Үнэхээр гайхалтай. Тэгэхээр таны хувьд бол Монголын бүжигчдийн манлай тодорч бас цэргийн бүжигчний уран чадвараар ялгарч байдаг ийм сайхан онцлогтой. Бас гэр бүлэрээ бүжигчтэй байгаа тийм. Гэр бүлэрээ бүжигчин байхын жаргалыг ярилцъя. Бас танай гэр бүлийн хувьд гэрийнхэн хувьд бас энэ жил амжилтаар харин сайхан байсан баха гэж бодож байна. Тий бид тэр сүүлийн уралдаанд хоёулаа цуг оролцсон. Хоёулаа зэрэг оролцсон. Тэр үед өмнө яг ингэж цуг бэлдэж үзэж байгаа бэлтгэл ингээ юунд тэмцээнд өөрсдөө сойж зэрэг сойж үзээгүй. Өмнө манай хүн чинь дандаа л миний арыг дагаал тэ зөвхөн намайг өөрөө за ямаа бэлд. За ингээд гэл тэгдэгс сая болохоор цуг бэлдсэн чинь айгуу тийм хадал явдалтай байдаг юм байлээ. Тэгээд яг орой хоёул ядарч очил үр хүүхдүүдэд харж баясаад л тэгээл өглөөнийхэл бэлтгэлтэй гараал. Саяны Баярбаатарын тэмцээнд манай эхнэрээс оролцоод дид бэрийг эзэлсэн байна. Үнэхээр гайхалтай. Танай гэр бүлийн хүний хувьд бас манай Цэргийн дуужгийн Эрдмийн чуулгын бүжигчин Эрдэнэ сувд тий. За ер нь бол ингээд хол ойрын олон уралдаан тэмцээнүүдэд оролцож байна. Бүжигчин хүнээс өдөртмийн бэлтгэл сургалтаас гадна мэрэгжлийн өндөр ур чадвар, тасралтгүй бэлтгэл, цаг нар, за тэгээд түүнээс гадна шинэ бүтээлийн тавилтууд гээд чамгүй л их ажилтаа байж энэ амжилтын ард гардаг гэж хардаг да. Хувь хүний бэлтгэл нэг соолоогоор оролцож байгаа тий. Сооло бүжигчин соолоогоор оролцож байгаа учраас яг л хувь хүний бэлтгэл шаарддаг. Дэглээчтэй гаднаас дэглээчтэй уулзах тий. Өөртөө дэглээчтэй тэгээ хөгжмийн найруулга хувцас тайз декрас бүх юм дээр ингээд яг өөрөө гүн өөртөө л гүн бидний өмнөөс нөх хүн гүйжихгүй шүү дээ. Бид нар яг өөртөө л бүх юма даагаад байдаг учраас ер нь их ажилтай. Ер нь бүжиг бол өөрөө хүнээс байнгын сахилгават тэгээд форум хариуцлага үүрэг шаардж идэг ийм мэрэгжил. Түүнээс гадна их олон зүйлсийн нэгдэл цогцыг бүтээж иж энэ бүжиг хэмээх гайхамшигт ертөнцийг бүтээдэг. Чухам яагаад бүжигчин болох замлыг сонгов? За яг хамгийн анх гэвэл юу юм аа. Би ч сумандаа бол урлагийн үзлэг мэдлэгийг бол бацдаг байлаа шүү дээ. Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сум. За. Тэгэхээр бол урлагийн үзлэгийг гаргадаг байлаа. Ямар нэгэн арга хэмжээний бүжгүүд дээр урлагийн тоглолтуудыг гаргадаг байлаа. Тэгээ байжсэн чинь нэг жил манай юуны атрын 50 жил гэж болоод тэр 2009 он уу 10 он уу. Тухайд Сүхбаатар багш манай дээр ирж яг бүжгийг хариуцаж тэр концертыг бас найруулж бидэрт бүжиг заажсан байхгүй. Тэгээд нөгөө хүүхдүүд ингээд сонгон шалгаруулж аваад би чи их намхан наруутай.
Өөр жижигхэн. Тэгээ яасан чинь ингээ хүүхдэд түүгээл тэгсэн чинь хамгийн сүлд би үлдчихдэг. Хамгийн доор зогсцоо. За хүүхдийн гүйцээ болсон гээл тэгсэн. За гэл. Тэгээ яасан чинь нэг шалгарсан хүүхдүүд маань тэр хүүхд бүжиглдэн штэ агшаа гэсээр гал намайг авлаа. Тэгээд яасан чинь тэгээд тохой тоглолт дуусаад инээтрээгээд яасан психиатрч намайг яваад нэг ах эгч нарт маань тэгсэн. Ийм сургууль одоо хөгжмөжгийн коллеж гэдэг ийм сургууль байдаг шүү тэ хэрвээ бүжиглэх ийм сонирхолтой өсөлттэй бол тэр сургуульд очиж ингээд шалгуулж үзээрэй. Тэгээд сураад төгсвөл бас гоё штэ гэж тэгжсэн. Тэгэл ер нь дараа жилээс нь яг сонгон шалгаруулалт нь болж таарчсан. Тэгээд шалгалт. Тэгэхээр одоо Монголын бүжгийн урлагийн ертөнцид Монгол улсын хөдөлмөрийн баатар гэрийн шагналт урлагийн гавьяа цэцгэлтэн алдарт Цэрэн дулмын сэвждийн Сүхбаатар агшаараа одоо өрөөлж тэ замаан заалгаж тэ харгуугаан гэрэлтүүлж орж ирсэн. Үнэхээр гайхалтай төвхтэй хүн байна штэ. За ингээд одоо шинэ жилийн сайхан өдрүүд тохиож байна. За ийм үед бол мэдээж урлагийнхан маш завгүй, өвлийн үгээ хаав, гацуур урлагийнхан завгүй байгаа тийм ээ. Тийм өдрүүд үргэлжилж байгаа. Маш завгүй өдрүүд үргэлжилж байгаа. Бусад жаргал бэлэглэн гэдэг өөрөө гайхалтай зүйл. Ер нь чөлөө цагаараа яг юу хийж дагнан орлоод сонирхдаг вэ? За чөлөө цагаараа одоо сүүлийн үед л одоо яг хобби болсон сээрлэх зөгтөг болсон. Тий одоо яг найзтайгаа цагийг яг зөв боловсон өнгөрөөгөл уулзч. Сэ одоо Монголын өв соёл шүү дээ сэрч бас нэг ясна. Тэрийгээс өв тээж гэж явах гэж хичээж байгаа. Монголын сэр зохиогчдын холбоо гэж байгаа тий. Сүүлийн үед бол энэ сэр зохиох тэмцээн бол маш олон газар зохион байгуулагдаж байна. Энэ талаар дэлгэрч байгаа. Анх яг 22 оноос юм да. Яг бидний одоо миний өөрөө яг зохиож ихэлсэн, сонирхож ихэлсэн үе нь 22 оноос эхэлж сонирхож зохиож ихэлсэн. Тухайн үед одоо яг ингээд аюул олон клубүүд гарч ирж байсан. Яг манай клуб болохоор хамгийн анх Ихэв гээд клуб байгуулагдчихсэн. Тэрнээс өмнө Эзэн гээд манахаас төрөнд клуб байсан. Яг Эзэн клуб, Ихэв клуб хоёр анх үүсгэн байгуулагдаад тэгээ хоорондоо нийлж бэлтгэл хийдэг болоод тэгээ тэмцээн уралдаан зохиодог болоод тэгээд хамгийн анхны манай Монголд зохиогдсон том тэмцээн гэвэл Алтан мундраг биш Их бүрэн гээд тэмцээн зохиогдчихсэн. Айгүй том. Тэр нь Буриадаас хүмүүс ирээд Буриадын одоо сэр зохиогчтой холбооныхонтой хамтраад Монголдо тэгж бүр хүмүүсийг олон их юм сонирхох юу төрүүлж. Таны хувьд одоо сэр зохиолтын амжилтаасаа дурдвал. За яг ингээ одоо ингээ ярих юм бол миний одоо нэг бичлэг байдаг юм л та. Одоо ингээд сэрийг агаар дээр эргэж зохиж байгаа. Ингээд өөр техникүүдээр зохиж байгаа. Тэр маань яг одоо залуучуудыг одоо сэрэнд бас айгүй их яасан. Урайсан гэх юм урайсан тий. Тэгээд яг жижиг сажиг тэмцээнүүд байна. Энэ бол хурд дээрэс нь ив хараа. Гэдрэмж бүхсүүлийн нэгтгэл байна уу? Тий. Ерөөсөө л яг өөрөөс гарч болох хүчийг яг нэг цэгт нэг цаг дор ингээл зэрэг гаргаж чадчихээл тэр тэгсрэлт болж байгаа. Тэгээд дээрэс нь ив гарч ирнэ. Бүжигчин хүний хувьд сэр зохиход давуу талаа олгож яаж энэ хоббиг илүү төгөлдөр болгож байна? Миний хувьд болохоор арай уян хатан чанар маань гэх юм уу арай илүү байдаг болов одоо илүү нөлөөлдөг юм шиг санагдсан. Тэгэхээр та үгээрээ дамжуулаад сэр цохилтын сонирхолтой үзүүлбэрүүдээр дамжуулан энэ сэр цохих сонирхолтой хүмүүсийн хүрээллийг нэмэгдүүлэх юм зорилгын дор янз янзын трюкүүд хийж байна тийм. Тэмцээн уралдаан дээр очиод үзүүлбэр маягаар би бас үзүүлнэ. Тэмцээний бас нэг жоохон сонирхолтой байхын тулд дондор нь үзүүлдэг. Тэгээ манай Ихэв клубч бас ер нь бол урлагийн хүмүүс их байсан байхгүй. Манай одоо сүлжүүлэгт хөгжимчин Бацар гээд найз минь манай бүжигчдээс байгаа сүлжүүлэгт ажиллаж байсан одоо их сайхан ган тогтох. Гэвидэд нийлээд тэгээд яг тэмцээн дээрээ бүр ингээд урлагийн номер өөртөө үзүүлдэг болж эхлээд тэр маань одоо дэлгэрээд аягүй гоё болсон. Нээлт юмнууд спорт урлаг хоёрыг нийлүүлээд нийлмэл цаг зүйн болж байна. Тэгэхээр гайхалтай. 2025 он цэргийн дуужгийн эрдмийн шуулгын бүжигчдийн хувьд ямар хөө жил байв? Үнэхээр ололттой. Тийм айгүй бас л завгүй жил байлаа. Сая нэр марцсан байна. Яг хамт олноороо хамтлагаараа бид нар бас Баяр Батрагшин 60 оролдоонд оролцоод тэргүүн баригдсан.
Гайхалтай. тий. Түүнээс гадна та бүхнийг бас одоо Орос улбаны улсын маскотын зохион байгуулагдсан Спасские башни олон улсын цэргийн хөгжмийн наадамд оролцож үдэш шулгуулан талбайд дандаа 5,000-аас дээш хүнтэй тэр тоглолтуудыг ингээд дараалан хийж 14 хоногийн туршид түүнээс гадна Москвагийн эрүүн тойронд бас парк патриот те ялтын одоо парк дээр ингээд эзний газрууд очиж тоглолт хийж жуки хөшөөний дээр гээд тоглосон тоглолтууд нь үзэгчдээс бас өндөр үнэлэлт авч ирснийг бас тодхон санаж байна. Энэ жилийн улаан талбайд бүжиглэж ирсэн яг тэр дурсамжуудаас ариусгал. Айгу Том талбай богино зай. тий. Тэгээд том талбайд богино зайд одоо тэр том талбайд яаж тэр бүжгийг амжуулах уу, хайрцаг солиод гүүх тэр хугацаа тий. Тэгээд ингээд үзэгчд одоо хамгийн их үзэгчтэй байсан анхны удаа. Айгу гоё байсан сэтгэл хөдлөл орой Үзүүлбэрээ дуусаад тэгээд явж байхад үзэгчдийн сэтгэл ямар байсан бэ? Яг гараад ингээл тойрол алхангууд зэрэгтэл өгөөснө гадаа талбайд учраас зэрэгтэл шоо сандал дээрээс эргэж хараад бүгд орилтол Монголиа гэлээ. Айгу гоё байсан. Гайхалтай тий. Монгол хүн болж төрснөөрөө бахархах тий. Монголын урлагийг бас дэлхийн дахин сурчлаганд басна гэхээр сайхан түүх гэж харж байна. Ер нь бол Оросын албаны улс гэлтгүү манай уран бүтээлчид дэлхийн бүхэл улс оронд очиж сайхан тоглож байгаа. Олон улсын уралдаанд бас оролцож байгаа. Таны хувьд бас бүгд найрамдах Солонгос улсад зохион байгуулагдсан уралдаанд оролцож байлаа өмнө нь олон улсын уралдаанд манай бүжигчдээс нэлээд оролцож ирсэн гэж хэлсэн. Би Сөүлийн уралдаанд болохоор сургуульд байхдаа нэг явжсэн. Мэргэжлийн бүжигчдийн одоо улсын болон олон улсын уралдаанууд дэлхийд дахинд олон зохиогдож байна уу? Одоо бол ер нь айгүй бүр олон байдаг болсон. Анх яг бид нар сургууль төгсөж байхдаа айгүй ховор байсан л та. Одоо Монголд ялангуяа бүр тэмцээнүүд айгүй тийм олон болдог болсон. Сайхан уран бүтээлүүдийг үзэгчдэд хүрэхэд мэдээж сайхан хөгжмийн бүтээлүүд, те сайн дэглээчд, сайн багш нар, сайхан хамт олон бүхэл зүйлийн цогц нэгдэл болдог те. Мөн одоо би санаж байгаагаар бол Цэргийн дуучин эрдэмч болгон бүжиг дэглээч солин хэргийн ажилтан Ууган Баяр энэ жил болсон Азийн зүрх баха. Олон улсын бүжгийн наадмаас. Бүжгийн наадам. Бас амжилттай оролцсон. Шилдэг бүжиг дэглээч. Шилдэг бүжиг дэглээчийн шагналыг авчирсан тий. Түүнээс өмнөөс нь багш Юли Хорл бас Азийн гоцол бүжигчдийн олон улсын уралдааны гран-при шагналыг анх Монголд авчирч ирсэн гэдэг. Ер нь бол цэргийн бүжигчдийн бас юм бахархалт амжилтын түүх бол ондоодондаа ингээл шинжлэгдэж тий. Гайхалтай. 12 дугаар сар цэргийн дуучин эрдмийн чуулганы хувьд бол онцгой ажилласаар яг гэвэл тэдний одоо түүхэн ой тохиож байдаг үе учраас тий. За энэ үеэр ямар олон ажлуудыг та бүхэн маань хийж амжуулав? Яг ойдод зориулаад бид нар одоо өвөл цагийн нээлт гэдэг тоглолтыг одоо аль балбаараа болон одоо байгууллага дотроо ингээд 3-4 хэсэгтэйгээр тоглогддог. Түүхжилсэн байдлаар. Тий, түүхжилсэн байдлаар тэг тоглолдог. Өсвөртөндөө өргөн барьж байна. Одоо хоёлаа эргээд шинжлэлийн тухай яриад оръё. Хамгийн мартагдчихгүй сайхан шинжлэлийн дурсамж хаваалцаач гэвэл. Тэ өвлийн үгээ аваас бэлэг авч исэн мөч юм болоо. Анх айгуу баярлж исэн тийм жинхнээсээ ч юм шиг санагдал те. Тэ айгуу нэг тийм гоё мэдрэмжтэй авч исэн. Хэддүгээр ангита бэлэг авч исэн бол өвлийн үгээ аваас. Нэг байна уу, хоёр баха. Нэг байна уу, хоёрдугаар ангид байх та те. Яг тэр мөчөнд яг нэг бодит тийм шиг санагдчихсэн мөчөнд яг гэл харахад яг л нэг өвлийн үгээ авах ирсэн юм шигтэй. Яг ийм л байдаг байх. Хийсэн тийм нэг ийм л байдаг байх та гэж л бодож исэн. Суманда байхдаа авч исэн нь. Суманда байхдаа авч исэн. Одоо бол хүүдээ өвлийн үгээ авын бэлэг өгнө. Тий, одоо хүүдээ л өвлийн авын бэлэг өгмөр санагддаг. Гэтэ нэг удаа манай хүүхд айгуу тойл байсан баха. Манай нөө Сэрний клубийнхэн шинэ жилээр ингээд ёо хүүхдтэй хүмүүс ахаар явдаг гэсэн нэг нь өвлийн үгэн болоод яваад. Тэгэхэд манай найз яг өвлийн үгэн болоод орж ирж өгж ийсэн. Манай хүүхдэд яг тэрийг сандах юм болов уу юм бол. Тий. Гэхдээ гайхалтай хажуунаас нь харахад бол сэтгэл хөдлөмөр тий. Айгуу гоё. Танай хүү одоо хэдэн настай вэ? 3 настай. Одоо бол яг нөгөө гацууран чимэглэлээ хараад л гайхаад л тий тоглоод л яг тийм хөрхөн нас. Энэ юу аваа гэдэл. Тийм гоё. Энэ яадаг юм бол гэдэл байж байгаа та. Үнэхээр тийм байгаа да тий. Сайхан байгаа. 2025 он уран бүтээлчийн хувьд одоо цэргийн хүний хувьд тий сайхан жил байсан байна. Гэр бүлийнхэн хувьд ч гэсэн аз жаргалтай сайхан жил байсан баг. 2026 оны чухам ямар жил байгаасай гэж бодож харж байна. Уран бүтээлийн төлөвлөгөө юу байна? 2026
26 оныг одоо 25 оноос илүү завгүй байлгасаа л гэж хүсэж байна. Тэг илүү их завгүй байх тусмаа л одоо уран бүтээлч хүнээс уран бүтээл гарна, төрнө. Тэгж амжилт давхар гарна. Тийм байгаасаа л гэж хүсэж байна. Тэгэл эрүүлийн амжилттай. Тэгээд эрүүлэг сайхан жил байгаасай гэж хүсэж байна те. Бүжгийн урлагийн энэ гайхамшигт ертөнцийн дотор олон урсгал чиглэл байгаа. Цэргийн бүжигчин байхын давуу тал юу вэ? Би цэргийн бүжигчин болсондоо ер нь айгүй их баярлалдаг шүү дээ. Жанр ямар төрлийн жанрыг одоо бүжиглэн. Бүх урсгал чиглэлийг бүжиглэл. Тэ надад миний хувьд л тэгж боддог. Би одоо ганцхан монгол бүжиг хийгээд байвал надад уйтгартай юм шиг санагдана. Ганцхан цэрэг бүжиг хийгээд байвал бас уйтгартай юм шиг санагдана. Тэ. Тэгэхээр цэргийн бүжигчин цэргээ чинь монголоо чинь хажуугаар нь контемпорари явуулсгал тэ. Тэгтээ энэ үл яг нэг хувь хүний сонирхлын юу болохлээр одоо би бас яг анханаас ингэ орсонд айгүй баярлалдаг. Магадгүй бас цэргийн бүжигчнээс өндөр техник шаарддаг болохоор таны бүжигчний уран чадварын давуу тал бас цэргийн бүжигт илүү тод илэрдэг байх гэж харж болно тийм ээ. Яг тэгдэг. Одоо нөгөө жижигхэн биетэй Эрдэнэ хоёрыг цэргийн бүжигчийн Эрдэнэ хоёрын хувьд бол давуу тал болгож ашигласан. Тийм байна уу? Яг үнэ. Техник цэргийн бүжиг яг эрэгтэй бүжигчдэр ялангуяа техник айгүй харагдаа. Давхар нөгөөд нэг цэргийн бүжигч ер нь бол формыг айгүй их харуулж идэг. Учраас бидэрт ингээ формгүй байх хэрэггүй. Надад л тийг санагддаг. Бүжигчний хувьд үлгэр дуурайл авдаг бүжигчин. Ер нь ах нар ихтрээс ер нь л ойлгох бүгднгээс нь л би үлгэр дуурайлаа л. Сайн сайхан зүйлсийг өөртөө шингээж авах. Тэр ингэж онцгой. Хүн болгоныг зүгээр өнгөрөөхгүй. Эсвэл ах зүйлүүдийг аваад явчих. Сайхан байна. 12 дугаар сарын 31-ний өдөш ямар төлөвлөгөөтэй байна да? 31-ний өдөш гэр бүлээрээ л ста нэг халуур амьсгалтай. Тоглолтын захиалга авахгүй. Ямар нэг юм байхгүй. Ягаад гэвэл ширэгийн чимэглэх их ажилтай. Гэргээдээ туслах, гэрээг игүүлэх их ажил байгаа тийм. Тэгэлгүй яах вэ? Манай Эрдэнэ сувдын үед бол бас их чамбай. Мундаг бүжигчин. Хүмүүс ингэж дүгндэг тий. Бүжигчнийхээ хувьд бас олон сайхан уралдаан тэмцээнүүдэд бас оролцож шилдэг бүжигчин бодлохоо ингээд батлаар усаал яваа сайхан уран бүтээл шүү дээ тийм ээ. Гэр бүлэрээ хамтдаа уран бүтээлийн тоглолт хийнэ гэсэн юм зорилго байна уу? Байдаг. Тэгээ яг нэг юм товлж яасан юм бол байхгүй байгаа. Тэгтээ ямарсан нэг зорилго болгоод удахгүй. Зорилго бол тий. Тоглолн тий. Тэгээд үзэгчтэйгээ сайхан тайзаар дамжуулан уулзах байхаа гэж бодож байна. Таныг 2026 оны шинэ жилийн баярын мэдлэгийг хайртай дотны хүмүүстэй дэвшүүлээч гэвэл. За хамгийн түрүүнд одоо төрүүлж өсгсөн аав ээжтэй. Одоо эрүүл сарвал сайхан байх болтугай. Шинэ оноо сайхан ухтаарай гэж өсмөр байна. Тэгээд хайртай андаа. Арыг минь байнга дааж явдаг. Үнэхээр их баярлдаг шүү. Би ч энэ хүний хүчинд л одоо амжилт гаргаж яваад. Ерөөсөө л ганц чухал хүн маань бол манай гэргий яваа шүү дээ. Энд чи яаж ин тэр чи яаж ин ингэж юм тэгж гинөө гэл. Ингэж гүөх хүн байхгүй бол тэгэл ганцаараа ер нь жоо хэцүү шүү. Сайхан байна. Таны баярын шинэ жилийн баярын болон хайрын мэдчилгээ таны хайртай хүмүүст хүрсэн гэдэг тогтхомж эргэлзэхгүй байна. За ингээ хундгаа тулгаад танд шинэ жилийн баярын мэндийг дахин дэвшүүлье. Бүжгийн урлаг мандан бадрахолтгой, Монголын бүжигчдийн сувалдар мандан бадрахолтгой, цэргийн бүжигчид бас олон амжилтуудыг гаргасаар л байх болтугай. Тэр бүжигчдийн манлайд таны уран бүтээлүүд тадарсаар байх болтугай. Шинэ жилийн баярын мэнд хүргэе. Баярын мэндээ. Баярлалаа. Италийн ивент итгэгч Mofresh. Итали улсын Венецийн сэтгэл татамд Баярын уур амьсгалыг таны хундганд. Il Baby Dragon бяцхан лоо. Өнгө оруулагчгүй, нэмэлт сахаргүй, хугацаа уртцагчгүй. Baby Dragon сахаргүй wow popcorn энгийн халуун ногоотой 7 байцаатай 3 төрлийн амтаар. Амтд бяцлагтай зөөлөн жигнэг аман дуусан.
жинхэнэ төмсөөр хийсэн шарсан оригинал чипс. Самрын зөөлөн амттай шоколадын жигнэг. Манго, ус үзэм, тоор, шүүслэг амттай зөөлөн гами чигрүүд. Жимсний шүүслэг цэлцэгнүүр лир алим сардан амттай. Пробиоткор баялаг, шинхэн жимсээр ирч хүчээнөх. Сардаг jelly, бицгэн луу, иштэй чихэр. Амттай хар татам дүр. Baby Dragon, илүү амттай органик сонголт. Нэвтрүүлгийн ивент тэгч Yummy Juice 100% цэвэр жимсний жуус, NFC технологи, нэмэлт сахаргүй, хугацаа уртсагч бодисгүй, өнгө оруулагчгүй, эрүүл мэндийг эрхэмлэгч хүн бүрт зориулав. %100% байгалийн NFC Juice. Монгол улсаа хөгжүүлэн өрөөтэй ТV телевизийн шинэ он руу хамтаа нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Хүнд үзэгчтэй энэ удаад бид бүхний урилгыг хүлээн авч цэргийн дуужийн эрдмийн чуулгын гоцлолдуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Мягмар Дорж маань өргөдөн ирээд байна. Танд шинэ оны баярын мэнд хүргэе. За баярлалаа. Хойнолийн хуудсын дараагийн шинэхэн оныг угтан авах гэж байна шүү дээ. Яг ийм торгон мөчөд хүн болгон энэ онд юу хийж бүтээснэ, эх хонд чухам юу хийх вэ гэж төлөвлөн ярилцдаг, дүгнэн цэгндэг ийм сайхан үе байдаг. Өдөр одож байгаа 2025 он таны хувьд уран бүтээлийн олцоог маш ариунтай байсан учраас өнөөдрийнхөө зочны хамирт бүр зориуд хүндэтгэн урж байгааг дуулахад таатай байна. За 2025 он маань миний хувьд бол үнэхээр уран бүтээл хийсэн, уралдаан тэмцээнд оролцсон, үр бүтээлтэй үнэхээр сайхан жил маань байлаа. 2025 онд Бүххийн цол дуудаачдын улсын уралдаанд тэргүүн барьжсэн. 10 сарын 25-нд одоо мөн Чамдаа яарна гэсэн анхны уран бүтээлээ тайлан тоглолтоо хийсэн байгаа. Үнэхээр сайхан бахархалтай. Түүнээс гадна бас хамт олонтойгоо олон амжилтуудыг бүтээсэн гэдэгт эргэлзэхгүй байна. За шинэ жилийн тухай садан сайхан дурсамжуудаасаа та хуваалцаач. Шинэ жилийн тухайд одоо би 10 жил ус нэг өвлийн үгэн бас хийж ирлээ. 2013 оноос хойш юм байна шүү тий. Өвлийн үгнээр одоо буянтай сайхан ажил хийдэг. 12 3 жил бас өвлийн үгнээр хүүхдүүдэд олон мянган хүүхдүүд баярлуулж бас олон хүмүүсийн одоо энэ шинэ жилийн юун дээр одоо өвлийн үгэн цасаа өгтөөгөө очиж бас их буянтай сайхан үйл ажил хийдгээ. Сайхан байна. Таны өвлийн үгэн аавын мэдчилгээний эхний хэсгийн үгийг сонсож болох уу? За бололгүй яах вэ? Сайн байцгаана уу хүүхдүүдээ, сайхан баярлцгааж байна уу. Цалбуур өвгөн аавна цас мөснийн орноос цан хүрэнд туулсаар үлтээ тэнгэрийн доогоор үзүүртэй модноос технүр цалин цагаан морин унаад цасан цагаахан октоудаан дагуулсаар ТV5 телевизийн хүүхдүүд багчуу та нарын шинэ жилийн баяр дээр баяр нэмхээр өвгөн аав нь хөрөлцөн ирлээ. Баярлаа. Хүндэт өвлийн үгэн аавда. Үнэхээр сайхан байна. Сайхан болно да. Тэгэхээр чин урлагийн хүн их олон дүрийг бүтээдэг. Та миний өмнө цэргийн дөрөмт хувцастай сууж байгаа хэрнээ уртын сайхан дуугаа дуулахаараа үндэсний дээл хувцаан өмсөж гангардаг. Өвлийн үгэн аав болохоор сахал үсэн наагаад цалбуур сахалтай өвөө балдаг. Үлтээ тэнгэрийн дээгүүр үзүүртэй модноос технүр мэгнүр одоо явсангүй цагаан хуарангаасаа гарч цасан октоудаан суулгасаар цагилгаан машинан хөлгөлсөөр цаг гаруутай төгжирч яаран яарсаар ирлээ. Нэг тиймэрхүү ярьдаг юм аа. Урт холын замыг туулсаар улаан хуарангаасаа гарсаар улсынхаа төвний эслэл төгжрээд ингээд явчих юм биш. Харин орчин цаг үе мэдэрсэн сонирхолтой сайхан үг. Төгжрээд амар ойлголтонош. Гүйсээр холно гэмэрлээ. Хүний өсөж төрсөн үлгийн сайхан нутаг гэдэг дандаа зүрхний үеэ зүудний шүтэн байж ирдэг. Та нутаг усныхаа тухай сайхан хуучлаач. За миний нутаг бол одоо Өвөрнгай аймгийн Богд сум гэж их сайхан одоо Баян онгорын Богд тэргүүн Өвөрнгай аймгийн
богд гэдэг нь одоо Баян хонгорын их богд нь бол том. А манай баруун богд болохоор жижиг тийм одоо харихныхаа манай сум бол одоо 20-д нь одоо 98 оноос 2008 он хүртэл одоо энэ хүү сайхан 10 жилийн төгсөж сургуульдаа сурж төгссөн байгаа. Тэгээд манай өөр хангачууд чинь нутгаа магтаад өврийн сайхан хахад тухай юу гэж дуулдаг вүлээ? Одоо манай нутгийн ихэвчлэн одоо маань мэгзэмтэй одоо уламжийн чанарыг одоо мянган унснаас одоо тэнцүү тиймдгүү сайхан одоо магтаал маань байдаг. Сайхан хүн жигүүр амарч сангийн далайж хуулах үеэр тэнгис талын сүргэлжиж тэнгэрийн зад шиг тоосрон байдаг. Хөвч ногоон уулын хангай, хөшиг нэмэн талын хангай, уудам цэнхэр говийн хангай, унган нутаг минь өөр хангай гэсэн ийм сайхан магтаал байдаг. За үнэхээр сайхан да. Уртын дууны улсын уралдаанд төрүүлж ирснийг санаж байна. Тэр чухам ямархуу одоо үйл явдал анхдугаар одоо гэгэн одоо Данзан Арабжаван одоо мэлмигийсний одоо анхдугаар улсын уралдаа 2023 он маань бас маш сайхан одоо хэд хэдэн одоо улсын уралдаанд бас тэргүүн байр 2 3 дугаар байр эзэлсэн ийм сайхан төвхтэй сайхан жил байдаг. А одоо энэ хүү сайхан уралдаанд тэргүүн байр эзэлсэнтэй одоо Гран При шагнал авсандаа маш их баяртай байдаг. Олон одоо нөгөө мэрэгжлийн театр чуулгынхаа одоо хамт оролцож үе үеийнхээ сайхан уртын дуужтай оролцож цэргийн дуужийнхээ эрдмийн чуулгын нэрийг одоо тэнцэнэ одоо тодтож тэр сайхан одоо авшиг шингэсэн уралдаанд тэргүүн байр эзэлсэнтэй маш их баяртай байдаг. Монгол улсын зэвсэгчэн хэмээх их айлын хүү Монголын мэрэгжлийн урлагийн түүхэнд тодорсон алдарт 60 хар 10 цагааны алтан аргамжааг бүхэлж яваа. Мөрдөстэй уран бүтээлч 2025 оны хувьд бас ахлагчийн хаан цолыг нэмж бяр дагсан тэм сайхан жил байсан гэж бодож байна. Сайхан жил боллоо. 2025 маань бол одоо энэ сайхан одоо тоглолтныхаа араас одоо байгууллагаараа оглогдож хамт олонныхаа хүчинд одоо энэ хүү сайхан ахлагч гэсэн одоо сайхан цолоор ингэрээ мэлалгасандаа одоо маш их баяртай байгаа. 2019 онд маань инхийг сахиулах одоо ажиллагаанд одоо би бас үүрэг гүйцэтгэж ирсэн. Одоо уртын дуучтаасаа анхдагч одоо бас манай одоо энэ цэргийн дуужийн эрдмийн чуулгаас одоо 5 хүний бүрэлдэхүүнтэй анх одоо тийм олон хүний бүрэлдэхүүнтэй 1 жилийн үүрэг гүйцэтгээд одоо 20 онд ирсэн байгаа. Одоо манай Баади гэдэг одоо манай Үлзэвэр Бүранга Баян хонгорын одоо Баян говийн одоо их сайхан морин орч найз маань байдаг. Солийн дэргүүн ажилтан гам цогтгээд одоо миний бас нэг сайхан хураа ах маань байдаг. За бид хоёр уртын дуучгүй морин орж Үлзэвэр найзтайгаа одоо энэ хүү сайхан хүнийхээ бас шагаан харваа одоо өмнөд судаа улсад одоо Монгол хүн байна. Бас нэг уртын дуугаан дуулчих, бүхэн цусчих, бас нэг одоо нэг сумын шагаа харваа сурчих тий Монгол улсын төлөөллийн дэргүүн ажилтан Үлзэвэр найзтайгаа одоо шаваар орж байлаа. Сайхан түүх байна. Жилийн шинэ жилийн баяр мэдээ сэтгэл тодхон гацрын гэрлэн чимэглэл шиг сэтгэл гой дурсамжуудыг бэлгэлж байдаг хаа гэж боддог. Таны хувьд одоо инхийг сахиулагч уран бүтээлчийн хувьд бүгд найрамд өмнөд судаа улсад явагдсан нэгдсэн үндэсний байгууллагын мандаттай олон улсын анамис ажиллагааны 9 дугаар ээлжийн цэргийн багт үүргээ гүйцэтгсэн гэдэг тийм ээ. Тэгэхээр Африк төв халуун хоронд тэмдэглэсэн шинэ жилийн хэд тухайд урсамжаас хаваалцвал сонирн байх баг. За манай энд бол одоо 12 сарын 31-нд тэнд бол одоо жинхэнэ нарны үйлрэл эхэлсэн. Их халуун. За тэгээ одоо анх одоо бас тэнд нөгөө эндээс одоо нөгөө мэрэгжлийн нэг сахал үсээ авч яваагүй хөвөнгөөр юу хийхнэр хийгээл одоо сахал үсээ хийгээл тэгээд нэг тэнцээ нэг өвлийн өвгөн болоод нөгөө хэдэн Африк хүүхдүүдэд шагнал гардуулаад бэлгийн гардуулаад ингээ баярлуул явж бас нөгөө талаараа сайхан ч гэсэн бас амар халуунд одоо бүдэж өгч гээл тэгэл явж л байлаа. Тэгээд одоо гацрыг яаж засах вэ? Өмнөд судаа бол одоо юугаар орлуулах вэ? Юм хумаар одоо орлуулаад тэгэл манай нөгөө цэргийнхэн одоо 850 цэрэг чи одоо бас их авьяастай юу хийхнэр л тэгэл одоо гацрыг орлуулаад хөнгөр ингээд засах. Сахлыг бол одоо ингээл хөнгөөр хийчихэж байгаа. Гацуурынхаа нөгөө цасыг юугаар хийх вэ? Цасыг одоо гацуурын цас бол байхгүй чимглээ одоо нэг гэрэл мэрэл тий тиймэрхүү одоо юу хийхнэр тэгэл одоо энэ ногоон юуг нь одоо бас юу хийхнэр аргалаа л тэгэл халуун шинэ жилээ тэмдэглэх юм ямар байна? Яа бас л
Ер нь бол одоо тэрийг л хизээж мартдаг шүү дээ. Шинэ жилүүд одоо ингээд шинэ жилүүд болдог ч гэсэн олон сайхан шинэ жилүүд болдог ч гэсэн одоо 2020 19 оны шинэ жил маань бол үнэхээр мартагддаг тийм сайхан халуун оронд ямар ч баяраар тэмдэглэсэн байдаг. Сонирхолтой сайхан үйл явдал болсон байна те. Тэгэхээр та бүгд нийгэмд өмнөд Судан улсад үүрэг гүйцэтгэхдээ зөвхөн цэргийн багчийн хувьд биш бас Монгол уран бүтээлчийн хувьд олон улсын тайзнаа уртын сайхан дуугаан дуулж уран хуурын аялгаугаан хөглөж цэргийн дуужгийн эрдмийн чуулгын уран бүтээлчдийн царайг дэлхийд дахинд элтгэн харуулж олон улсын олон арга хэмжээнд дээр өргөдөн дуулж тэгээд эрэхтээ бас уран бүтээлийн ганцх дүүрэн ирснийг тодхон санаж байна. Тухайлбал одоо цэргийн багийнхаа тухай шинэхэн дуу клиптэй ирсэн тийм ээ. Тий Суданд одоо мөр зэрэгцээ явсан бас нэг Үлзий Бат гэдэг найз маань одоо шүлэг бас нэг 9 дугаар ээлжийн цэргийн багийн дууныхаа одоо юг бас нөгөө Монгол Улсын соёлын дөрвөн ажилтан ганц өгтөгтэйгээ одоо хамтран дуулж ярьсандаа маш их баяртай байдаг. Тэгэхээр энэ хөө бас тоглолтондоо бас энэ хөө дуугаа бас уран бүтээлээ өргөн барьсан байгаа. Энэ жилийн одоо уран бүтээлийн тоглолтын хувьд бол үндэсний урлаг, за түүнээс гадна бас ардын сайхан дуунууд, зохиолын дуунууд, өөрийнхөө одоо бүтээсэн сайхан бүтээлүүд те. Тэгээд мөн одоо хар газар бүтээсэн дуунууд гээд уран бүтээлийн одоо тоглолтын хувьд их олон өнгө төрхтэй тийм ээ үзэгч түмний хайртай талхлыг хүлээсэн тийм сайхан тоглолтыг зохион байгуулсанд нь баярлаж байна. Ингээ 2025 онд улсын одоо бүх цолоочдын урлагийн тэргуун шагналыг хүртэж анхны уран бүтээлийнхээ Чамдаа яран тоглолтон түмэн олон дон толилуулж Монгол улсын зэвсэг түвшний ахлагч нарын нэгний тэргуун манлай тодрон ахлагч хэмээх бяртай хүндтэй сайхан цолны эзэн болж ард түмнэн баярлуулж ирсэн нэртэй уртын дуучин соёлын тэргүүний ажилтан Мягмар Дорж таньдан хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүсэн өрөөж угтан тохиож байгаа 2026 он таны гэр бүл, таны илгэн садан, таны хамт олон, таны хүндэт үзэгчд, таны хайртай бүхэнд дандаа азод хиймэр золбоог дагуулж ирэхин сайхан өрөөлийг өргөн дэвшүүлж нэвтрүүлгээ жаргая. Тань шинэ жилийн баярын мэнд хүргэе. Шинэ оноо сайхан ухтаарай. Та бүхэндээ шинэ оны мэнд хүргье. За баярлалаа. Үндэсний одоо соёлоонд хамгаалж яваа тэр сайхан уран бүтээлчдэд бас шинжлэлийн баярын мэнд хүргэе. За ингээд одоо манай Монгол Улсын хөгжлийн уриалтай TV5 телевизийн хамт олноос танд шинэ жилийн баярын ширээгээ чимэглэх хэлбүү билээ бас хүндэтгэн гардуулж байна. Шинэ оны мэнд хүргэе. Баярлалаа. Нэвтрүүлгийн ивэнтэд хэрэгч Monfresh Итали улсын Венецийн сэтгэл татамд баярын уур амьсгалыг таны хундганд Wow popcorn энгийн халуун ногоотой далайн байцаатай 3 төрлийн амтаар амтд бяцлагтай зөөлөн жигнэг аман доосна жинхэнэ төмсөр хийсэн шарсан оригинал чипс самрын зөөлөн амттай шоколадын жигнэг манго ус үзэм тоор шүүслэг амттай зөөлөн гами чигрүүд жимсний шүүслэг цэлцэгнүр лир алим сарна амттай пробиоткор баялаг шинхэн жимсээр ирч хүчээнөх сардаг jelly бицгэллөө иштэйчхэр амттай хар татам дүр baby dragon илүү амттай органик сонголт Ами 100% байгалийн NFC juice. Чанартай юм уу та ирүүл мэндэ бот ирч хүчээр дүүрэг амтрах ёстой бид ирүүл бий саруул ухаан гэдэг биз авч аргал алт мөн кино болж үз амин дэмэр баяа ай кул хот туршлаа хаяа ай кул зүү амтлахыг баяа ай кул тулахгүй би таяа ай кул